Зориод ирсэн зовлонг туулаад байхад зориг хэрэгтэй. Ам хөөчлөөрэй. Юу санахгүй нөгөө. Та нар шиг энэ новшнууд Монголын хуулийг гуйл болгохгүй ойлгосон. Дахиж надтай уулзах гэж оролдох юм бол тэр мөн новштой ч хамт шорон татаа шүү. Цагдаагаас л ярьж байна. Замлингийн аав нь мөн өгнө. Хөшөө цадах ч одоо өнгөрч тавих гэж явж байгаад ослоор хийчихээ байгаа. Олсон явдлаас сэтгэлэн бүтээв. Одоо энд яг 180 сая байна. Түрүүнийхийг нэмэх юм бол 280 сая болж байна. Ямар ч хүнд сул тал байдаг. Ол Сүүдрээсээ ч гэсэн айж. Өөртөө хамааралгүй юмар оролдоо. Өгүүлч нь ойрхон байгаа шүү залуу. Найруулагч Цогийн Хүсэлбаатарын бүтээл. Манай байранд ишлээ. Тэг бүр хажуугийн хаалганд яргуу гэдсэн. Тэнгэрийн даг шиг сайхан. Эхнээс нүгэд ирчлээ штэ андаа. Даг нь мэг нь иччихээ. Өш тэрийг хараа. Болор хүүний хүүхэн дагуулсан шаач. Чи дандаа дундуур, дандаа ёроолоор амьдэрсэн. За ингэж прокурор нэг замд хамцуулаа. Би одоо тэгээд яах юм? Би ээжний юу гэж хэл- Яагаад миний Чи бүхэн ингэж хийхгүй шүү новшоо. Тэснэ. Аав нь тэснэ. Хүүгээ ирэхийг хүлээ. Дайрлага уран сайхны кино 9 дугаар сарын 19-ноос бүх IPTV-гээр.